За, бичлэг өрөөг удсан байна. Удсан байна гэж 18 цагийн өмнө бичлэг хийсэн. За, юу цаана? Би sub арсан. Хоёрхан sub өссөн мөлий. Sub дарсан хүмүүстээ баярлалаа. За, тэгээд өдрийн мэнд гэх юм уу? Хаашаа. Тэгээ өдрийн мэнд. Энэ бичлэг 10 за бараг л нэгд гарсан. Нэгд бичлэг удахгүй гаргах уу? Одоо гаргачих байх. Цаачаал ер нь л эвгүй штэ тий. Хэзээ ч л хэзээ ч бичлэг орлоо. За, нэг дарчих уу? Э? Diamond орсон. Өчигдөр би уг нь рекорд хийсэн. Тэгсэн чинь цаанаас устцсан. Ярьтаж off camera гэж хэлж болно. Тэр үедээ л <coughs> Diamond орсон. Тэгсэн чинь бичлэг ороо гэж хэлээ л дээ. Тэгээл Diamond орсон уг нь биччихсэн. Тэгсэн чинь рекорд болоогүй лээ. Яг зүгээр тоглочих уу даа. Маск жоохон соличих уу? Маск нь соличих. Үгүй юм байна. Маск л арай биш ээ. Зэн болгож явах дээ. За, дарцгаая. Юу вэ? Хүмүүс ч бүр Diamond нэг рүү ороод байгаа юм уу? Йоо, ямар аймар тоглолт юм бэ? Би ч бүр өдөртөө нэг ганц хоёр л тоглоод байгаа шүү дээ. За, тэгсэн чинь манай багш аймар хурдан цолоо бүүстэлдэг. Бүүстэлдэг юм юм байна лээ л дээ. Манай багш бүр эс мэс гэж зүгээр л хурдан оруулчихдаг юм л. За, миний утас дуртай наваа. Аа нах. Чамд юу л нэг хүүхэд. Аа, аав гуйж өн тэр Godzilla-гийн тэр юуны skin ийг авч ирсэн. Тэгсэн чинь асуудлаасан. Godzilla тэр нээх үү, Арфийг нээх үү гэж бодож байна. За, манай нэг хүн гарцсан байна. Шэлтер тэр буух уу? Хуучны нөгөө монголчуудын буудлын гэсэн газар дээр жинхэнэ. Аа? Жинхэнэ тэр чинь байхгүй. Манай монголчуудын буудлын газар чинь. Яа. Жойж гарээ мик янзлах ёо. Монгол алгуу. Манай маань. Тэгээ би л шэлтер дээр бууна. Гурав авахгүй мах та. Шэлтер дээр буудаг. Манай хүмүүс дагдаг л юм байна. Манайхаа тэр бичлэг дээр нэг UC өөр нэг хэлж байгаа би нэг мянгаас хэвтрэхгүй UC арфын марфын нэгээд явдیں шүү гэж ивент дардаггүй байгаа. Дараа нь ч боддоггүй юм үгүй. Тэгээл харин буруу юм хэлсэн байна лээ л дээ. UC өрнө гэж хамаагүй тэгж хэлж болдгоо л. За. Гэхдээ ирээдүйд нь штэ. Би ажлыг идэрэхээр гоё жинхэнэ нэр UC-г уяраанаа.. Shelter дээр хүрэх юм байна. Тэнцээ хоёр хүн. За, би бол тэр гарыг заннаа. Манай хүн гүүгээрэй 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 гүүгээрэй. Бөө олоорой, бөө олоорой. Бөө олдсонгүй юу? Яа, хайран 2 kill боллоо доо. Тийшээ гаръя. Алаад өгье л да. Алаад өгье, алаад өгье. Чадах юм биш. Чадахгүй биш. Өө, хамаг цом авчих юм аа. Хүмүүс ч одоо сүүлийн shelter дээр буудаг болоо юу да? Би сум дууссан натсан шүү. Манай олон байгаа. Доор нэг байна. Хачуу. Банда чирэггүй өстө манайхаан. Яасан хүний kill бололт чи? Аа? Яасан хүний клип болоод юм бэ? Diamond-ийн л гараа байна л да энэ бол. Өө манай ямар хогийн намайг хаа явчихж байгаа юм бах та. Нэг kill нээч ба. Машинтай л ирсэн гарагдал юм байна л д. Энэ яадаг эргүү боогон бэ хүй? Намайг шууд хөдөлсөн наа чинь. Смок энэ. Миний авчих. Сонирхолтой ямар эвгүй боогон бэ хүй? Манай өвөө залгаж байгаа юм уу? Йоо, гурван ямар заяагүй юм бэ? За давраад агарээ. Өө ятаргаа. Оо гаццөө.. За, энэ бичлэг орохонд 10 кил хүрчлээ. Би нэрээ бичлэгний санаа олсон. 10-аас дээш юм уу chicken гэх юм бол бас хөгжилтэй байх юм бол нөгөөдгөө бичлэгээ оруулнаа гэж бодсон байсан. Энэ хувцснаас өрх. Чи хувцас өмдөө. Дээрэмдвэл. За, манай хүн ардаас ирэх байх уу? Гурав орж ирэх юм болов уу? Орж ирвэл эмзэлж марах. Энэ вагоны зам ёстой гайтай билээ. Үнэн гай болт юм бэл. Тэгж одоо нэг удаа хүссэн. Заавал ингэ зөөл нүр ингэж гарахгүй бол. За, тэгээд наа үзэж байгаа хүмүүсээ нэг сайхан sub дараад үзчихвэл тийм ээ. Бас өөрийгөө дэлгэрэнгүй мэдээлэл шүү дээ. Цаа чи бас. Өө! Яаж машины цаанаас буцаад байгаа юм бэ? Өө. Мань хүн 10 кил хүрчээд би уг нь 10 килтэй шүү дээ. Ассистаараа л наа чи явж байгаа юм байна л да. За, энэ бичлэг ингээ энд хүрээд дууслаа. Та хэд маань лайкаа дараад sub хүргээд үзчих юм бол надад бас цааш олон хүн хүрнэ, тэр хүн нэг урамжаад ингээд бичлэг оруулж болно. За, тэгээ та бүхэн маань одоо sub аа харамгүй хайрлаж өгөөрэй. Харамлахгүй шүү. Тэгээд энэ бичлэг энд хүрээд дууслаа. Үзсэн та бүхэндээ баярлалаа. Баярлалаа, баяртай.